Сайн байцгаана уу үзэгчид ээ. Shop Mongolia худалдааны суваг үргэлжилсээр байна. За, өнөөдөр би та бүхэндээ Ноос ирээдүй компани үйлдвэрлэн гаргадаг том хүн болон хүүхдийн хувцаснуудын талаар танилцуулах болно. За, ялангуяа сар шинийн баяр дөхөж байгаатай холбогдуулаад та бүхэндээ яг энэ дээлний талаар танилцуулъя гэж бодлоо. За, яг энд байгаа дээл бол хүүхдэд зориулсан эмэгтэй хүүхдийн дээл байна. 2-оос 3 насны хүүхэд өмсөж болохоор хамгийн гол нь энэ дотроо ноосоор хийгдсэн гэдгээрээ онцлог, хүүхэд өмссөн байхад бол хөнгөн дулаахан, даарна гэж байхгүй ийм хөөрхөн одоо дээл байна. За, энэ ард нь бол эрэгтэй хүүхдийнх нь дээл байна. Маш хөөрхөн энгийн чамин загвартай ийм хөөрхөн дээлнүүд байна. За, цаашлах юм бол энд бас эрэгтэй эмэгтэй хүүхэд хамаагүй өмсөж болохоор ийм хантааз байна. За, энийг өмссөн байхад бол таны хүүхэд бол даарахгүй, цээжээрээ бол маш дулаахан явах болно гэдэгт итгэлтэй байна. За, харин бүгдээр үргэлжлүүлээд дэлгэрэнгүй мэдээллийг үзэцгээе. Ноос ирээдүй хязгаарлагдмал хариуцлагатай компани 2004 онд байгуулагдаж, өнөө хүртэл Монголын ноос боловсруулах үйлдвэрийн салбарт 15 жил тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байна. Үйл ажиллагааны үндсэн чиглэл ноос ноолууран түүхий эд боловсруулах, гадаад дотоод худалдаа эрхлэх чиглэлээр ажиллаж байна. Хүүхэд гэдэг хаана ч баяр баясгал, аз жаргал авчирдаг билээ. Та хайртай бяцхан үрсдээ биед нь тохирсон тав тухтай амар тайван байдлыг мэдрүүлэх үйц 100% дотооддоо үйлдвэрлэсэн хүүхдийн биед ямар ч сөрөг нөлөө үзүүлэхгүй өнгө загварын өргөн сонголттой чанартай хувцас авахыг хүсвэл Ноос ирээдүй компанийг сонгоорой. Мөн та бүхэнд удахгүй цагаан сарын баяр болох гэж байгаатай холбогдуулан том хүний болон хүүхдэд зориулсан гар аргаар урлаж хийсэн төрөл бүрийн загвар хийцтэй дээлнүүдийг сонирхуулж байна. Эдгээр дээл хувцаснуудыг угаалгын машинд угааж болохгүй, зөвхөн хуурай хийм цэвэрлэгээнд өгч цэвэрлүүлээрэй. Хэрвээ та бүхэн энхрий бяцхан үрсдээ Ноос ирээдүй компанийн хүүхдийн хувцас болон том хүн хүүхдэд зориулсан загварлаг дулаахан дээлийг авахыг хүсвэл Shop Mongolia-гийн утас болох 7025 25 руу холбогдоорой. За, харин энд бас мөн харагдаж байна. Маш олон төрлийн ийм мөрөвчтэй өмднүүд байна. Хамгийн гол нь дулаахан ноосоор хийгдсэн учраас цэвэр байгалийн бүтээгдэхүүн учраас таны хүүхдэд ямар нэгэн загатнах, холгох гэсэн асуудал байхгүй учраас та итгэлтэй байж болно. За, үзэгч та бүхэнд анхааруулж хэлэхэд эдгээр хувцаснуудыг угаалгын машинд бол угааж болохгүй, зөвхөн хуурай аргаар цэвэрлэх ёстой юм байна шүү. Хэрвээ та энэ хувцаснуудыг худалдаж авахыг хүсвэл манай Shop Mongolia дэлгүүр дээр очиод үзэж сонирхоод авах боломжтой. Манай хаяг UB Mart-ын нэг давхарт байрлаж байна.